Яг одоо энэ Америкаас ирсэн шинэ жилийнхаа бэлгээ задлах гэж байна. Гэхдээ шинэ жил өнгөрсөн ч гэсэн коронавирусээс болоод тэр хаа байсан тэр Америкаас Монгол руу цохих гэж удсан чинь ингээд арай хугацаанаас удаан дуусчлаа. Тэгээ би өөрөө бас эрдэмтэн болох мөрөөдөлтөөс чинь ийм бэлэг авсан аав ээж хоёр маань. Тэгээ аав ээж хоёртоо баярлалаа. За, unboxing хийж байгаа юм л. Тэгээ одоо бэлгээ задлаад unboxing хийх гэж байна. Энэ тусгаалтын хайрцагтай. Тусгаалах хайрцаг. Энэ нөгөө яаж хэрэглэх вэ гэдэг ийм номтой ирсэн. Нөгөө тийш нь харагдаад байна гэж. Онгойлгох хосоор. Жисэн онгойлгохоос буруу онгойлгоч. Ийм юм шүү дээ. Тийм ээ. Энэ жоохон задарчлаа, буруу онгойлгосон. Энэ батарей юм байна. За, би хараад үзлээ. Энэ одоохондоо юу ч харагдахгүй байна. Тийм үү? Фурган хийгээ тий. Тийм, юу ч харагдахгүй байна. Гэхдээ батарейга харагдах ах уу? Аа, энэ гэрлээр ингээ батарей хийгээд ингээд асаагаа тэгээ хардаг юм шиг шүү дээ. Тэгээд энэ нэг бөөрөх юм байна. Энэ яаж харуулдгийг яадаг юм шиг байна л даа. Энэ маш олон юм тоолоход юу юу гэдгийг мэдэхгүй. Сайн уншин тий. Тэр танилцуулган биш үү? Энэ танилцуулга юм уу? Энэ англиар бичсэн. Энэ ингээд хэр надад хэр өөр харуулж байгааг энэ яаж байгаа юм бэ те. 8x 20x. Аа, нэг юмар сороод авдсан байна. Энэгээр юугаар сороод аваад энэ цаасан дээр тавиад, энэ цаасан дээр дүрээд ингээ хардсан юм шиг шүү дээ. Энэ дээр нь тавиад хардсан юм шиг шүү дээ. Тэгээ энэ яа тийм. Энэ миний хүү энэ номоо сайн уншиж байгаа л энэ номон дээр ингээд бүх зааврууд байгаа тий. Тий. Тэгээд гоё юм тий. Бага хэрэгтэй энэ юу? Дөрвөлжин хайрцаг. юм. Монголд юм. Энаас за эндээс нэг The World of the Microsoft. Microsoft. Тийм дан англиар бичсэн юм байна те. Одоо нэг юу аа бэ, ингээд эдрийг ингээд энэ дээрээ тавиад энэ ардаа болгоомжтой битгий гараа. Аа, Apple. Apple-ийн доторх юмнууд бүтцүүд. Тэгвэл энэ юу юм бол? Sync Энэ удаа. Хардаа onion bite onion юм байна те, энэ onion. Эдрийг ингээд энэ дээрээ байгаа шүү дээ. Тийм болгоомжтой. Аа, за. Энийг тэгээд дараа нь бүр мундаг болохоор тий. Тэгээ мундаг болохоор та нарт харуулнаа. Баяртай. Лайк дараарай, subscribe дараарай. Баяртай..